Бид энэ удаа казак үндэстний уламжлалт хоол болох сэрнэ болон плов хийлээ. Сэрнэ нөөх тостой хойно ямааны махыг томоор нь хэрчиж, төмөс сонгон саримсыг ээлжлэн давхарлан хийж, удаан жигнэж болгодог уламжлалт хоол юм. Махыг илүү амттай зөөлөн болгохын тулд эсэглэн амт нэмдэг нь сэрнэгийн гол онцлог. Ингэснээр махыг өөрийн шүүсээр нь бүрэн жигнэж, амт нь илүү баялаг болдог. Харин плов нь тосоо сайтар халааж бэлдсэн мах луун гихлээд шарж дараа нь угаасан будаагаа нэмэн жигнэх аргаар хийгддэг. Зира саримс хар перт зэрэг амтлагч нь пловын үндсэн өнгө үнэр амтыг тодтогч өгдөг. Плов болон түүнтэй төстэй хоол нь ойрох орнууд Төв Аз, Кавказ, Балкан, Зүүн Африк, Зүүн Европоос эхлээд Өмнөд Аз, Латин Америк хүртэл өргөн даргасан бөгөөд улс бүр өөр өөрийн арга, өөр өөрийн амтлагчийн өвөрмөгч хувилбаруудтай. Төв Азийн Узбек, Тажик, Туркмен, Киргиз, мөн Перс, Азербайджанчуудын хувьд плов нь үндэсний гол хоолуудын нэг гэж тооцогддог. За, смути. Вау. Супер. 저도 махад тийш хийх үү? Тэгж жагаад идэхгүй бол Ваа, энэ хараа. болж юу? Юу тасархаа юу ийч. Юу ярина вэ? Сэрнэгээ пловн дээрээ хийж байна тий. Одоо хоёр хоол нэг дор гэсэн үг дээ. Тэр шууд ингээ амсах уу сахан. Идэхгүй. Тэгээ. Та ихэд амсд үзэх үү? За баярлаа. Ахаас эхлээд амсаад үзчихье тий. Юу энэ Тэгээд хараа. зочин дахиад хоёр дахь нь үздэг байхгүй юу? Ингэж дутрах хэрэгтэй байгаа шүү. Оо тэр. Одоо юуг н галын ич. За бас.